нэвтрүүлгийн ивент төгч Mobicom. Хүлээлтээс илүү. Нэвтрүүлгийн ивент төгч Олонт банк. За, миний нэг ярих гэсэн юм бол Монголын кино хулгай байгаа гэдэг юм аа. Тэр бол маш эрчимтэйгээр хөгжиж байна. Холливуудад дүнгиж нээлттэй нэг хийж байгаа кино. Урд өдөр найл хэзээ хар өрн дээр 1000 гээд цэд болсон зарагчид гэдэг. За, дараагийн ярих зүйл нь болохоор реклам бас түүнийгээ дагаад бас маш их хөгжиж байна л доо. Та нар төмөс 700-аас 590-ийс болохыг сонсоод ингээд хямдарч ингээд бүр цочирж ийсэн үү? Тэгээ ингээд цочрын үний хямдрал гэдэг дээ. Тэгээ түүний дараах юм болохоор Монголын зүр цэцүүг арай бишээ те. Одоо яад ч үсэн нэг юм хийч гээд хэдэг те. Тэгээ дуугаа сожонхлаа дуугаа үний доодох нойтон штэ. Тэгээ нэг гоосаа тэгээд юм ярэ тэвэл те муу үний дуу чанг гэ чи яасан чанга ирд юм бэ гээд. Тэг манай ингээд ах ээч ингээд зүр цэцүүг зүгээр цохмох гэж тийм байдгүй те. Заавал жангуутлаа урмын нугуутахаар ууцын нугуут гэж заавал тийм хүч хилтэй холбоотой тий хуусгаад байдаг. Тэгээд ачаа тийм нугуут. Вау. Яг чиний яг ярьж байгаа юм биш. Чиний өөрөө бие авчирж байгаа байл чи үнэхээр нээцтэй байна. Сатраа чи хөөрг харагдаад байна. Сэтгэл өсч яа. Манай ах нарын нээц үтж байгаа байхгүй. Аа за за за. Ой дуу юу болоо болоо гаргаарай. Шууд 100,000-ыг өргөцөө. Тэр ахтай эсвэл өрттэй юм уу? Тэр мөнгө авчих гээд тэгээд мөнгөнд бол үнэхээр ойрхон байж чадчихээн. Чамд одоо 100,000 төгрөг байна. 300,000 төгрөгийн нийтлээ 100,000 төгрөгө динжэн тавиад өргөшүүлэх үү? Үгүй. Тэмээ бий сандраат. Яа тийм аа? Сандраат энэ. Тэгээ сандарч байгаа чинь идэд чиг үргэлж байгаа юм шүү. Яг одоо нэг хүн. Чи яг 1 минутын дор сандрахад энэ хоёр найдвартай шавд 300,000 төгрөг өгөхөөр чи үргэлжлүүлэх юм шүү. Сандар маагүй наа. Тэр хамаагүй цаг явсаа. Юу юу байхгүй шүү. 300,000 төгрөг. Үргэлжлүүлэх үү? Би чам 300,000 төгрөгтэй болглоо шүү. Баярлалаа. Баярлалаа гэж байна. 300,000 төгрөг. 300,000 стага. Болон цочтой гинэ. 300,000 одоо 2 дугаар 300,000. Сая анхаа спикер өөрөө альбан тушаалаа уруулаа ашиглаад 200,000 төгрөг нэмчихсэн. 300 ягаад гэвэл 2 дугаар хэлцээс учраас. Цаг явуулаад тэгээд инээстигээ татчих юм биш үү тий? За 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 тоо. Биш бүр хайхад эс. Үгүй тэгээд би өмнөхийг санахгүй байдгүй бай ойлгохгүй сүрдэг бүр. Анх эс тэгээд мэдрэмжтэй биш үү? Өгөхтэй би өгөх гэсэн сай. Хөөхтэй зүгээр яг бачиж өгөх чинь зүгээр 100,000 төгрөг л мөр. Тэгээ яг энэ тийх хоол шуухан байсан. Ярих юм дууссаа. Тэгээ сайн мөр яг сандарч байгаа нөгөө маань нэвтрүүлэлт ордог дандаа нөгөө ингэж хажуулаараа ингэж үүжгэлтгээс арай хөөрөөр мөр. Айн авралцаас гоогод ашиг дэрсэн. Нэвтрүүлгийн ивент төгч Олонт банк. Нэвтрүүлгийн ивент төгч Mobicom. Хүлээлтээс илүү.